ар тууцоо үзүүлж байна. Дойрингийн намар тууж 22 дугаар хэсэг. Өмбө дөрөвдөхөдөр орой тараад шууд Балжингийнх руу 5000 төгрөгөнд амт ишсэн хүн. Нөгөө талаар айлын сайхан аашны гоёхонд сэтгэл нь нэг л татагтаад байх шиг. Балжин ярилтгүй сайхан ир хүн байлаа. Өмбаг эхнэр шигээ ойлгон их дотн хайрцэн. Гэхдээ тэр ч яах вэ? Гол нь юм үзэж нүд тайлсан энэ хүнээс мэдлэг сургамж, дэмжлэг тусламж авмаар. Термин компанид цэвэрлэгчээрч болтхой орж ажиллах юмсан гэсэн холын бодолд дараатай шогшиж явсаар хүрлээ. Энэ удаа тонших гиснэн уран хуруугаараа хонхыг нь онлон дарав. Жингэнх дуу тасралтгүй дуугармагц гараа аваад арагшаа ухарлаа. Хаалга алгуурхан нээгдээд Балжин энэ далдан өгтжээ. Сайхан ааштай ир гараа дэлгэн арагшаа ухраад. За, манай Умбаа ирээ юу? Чамайг хүлээж байлаа. Хоёр цэргээн хадмынх руу явуулчихлаа. Жолоочтой даатгсан. Чи морил гээд мөн гадуур хувцыг тайлан өлгүүрт өлгөөд өөрөө араас нь даган явлаа. Умбаа баян айлд эрэхтэн бас дажгүй хувцлаад үсээ самнаад очдог тул маадгар гэгч нь явсаар буйданд унах шахам суулаа. Балжин архиужээ. Гэхдээ аашин сайхан. Тэрээр ундааж үүс дөхүүлээд. Өнөөдөр сайхан амарч байна. Чи арагшаан яраагүй ч дээ. Жаахан ууцхай гэлээ. Умба, хүүй, би ажлаа хийж чадахгүй шүү дээ гэхэд Балжин. За, энэ удаад хийхгүй яж болно. Би ганцаардаад байна. Хоёулаа хуучны юм ярьж жаахан сууцгаая. Амьдрал заримдаа хэтэрхий давчуу юм. Бодол санаагаан хэн нэгэнтэй хуваалцахгүй бол хэцүү байна. Чи ойлгож байгаа ч дээ. Бас тэгдгүү гэлээ. Умба ус шанхаа маажлан. Тийм ээ. Ярих юм ихээ. Чи ингээд хэдтэй вэлээ гэж сэдв халан эрс өөр зүйл асуу. Балжин шилэн аяганд ундаа хийгээд тамшаалан уулаа. Тэгснээн чамаас хоёр ах гэв. Та миний насыг яаж мэдэвэ гэхэд Балжин. Би энэ аймгийн бүх юмыг мэднэ гэд мар мар инев. Та тэгвэл дөөрөнгийн овог ямар учиртай болохыг мэдхүү гэв. Балжин бодол болон гайхс хийгээд. Хосуудад эвэлтэ эр им хүмүүсийн амьдралыг тэтгэдэгэ гэж дуулсан. Тэгвэл чи энэ байрны 9 тоотод ямар ай суудгийг мэдхүү гэв. Балжин их бодлого болж буй дүрийг эсгээд. За байц. Тэр айл хот нүүсэн. Одоо залуу айл байгаа л да. Банкны захирлах гэв. Умба. Өмнө нь ямар айл байсан бэ гэлээ. Балжин. Айлын авгаа пүүжигийн толгойг эргүүлээд балай хэрэг болсон да. Хадам талынх нь мэдээд тэр хоёрыг шараа болгосон гэдэг шүү. Пүүжээ чинь их шалиг залуу. Онц биш. Алсаасаа зайгаа барьж эрт хөндөрсөн нь дээр гэв. Умба бондгос хийтэл цочоод. Чи бас пүүжийг мэддгийм үгүй лээ. Балжин инегээд. Та хоёр өвөртөө унтсан уу гэж хариу болгон шууд асуулаа. Умба яаран толгоос ихсрээд үгүй үгүй. Би шалиг юм биш гэв. Балжин тэгвэл сайн. Ер нь хүн ганц амьдрахтаа өөдрөг тэнүүн байх хэрэгтэй. Юм юмар гачигдаж явах хэрэг юм. Хүсвэл чинээлэг амьдралд хүрнэ. Би ч бас тэгж боддог. Баг насаа хөдөө өнгөрөөгд хүний амьдралаас дэндүү хоцорчээ. Үнэндээ хэлэхэд амьдралын сайхныг танахаас л мэдэж чамаас харж байна гэлээ. Балжин маадгар гэгч нь инегээд. Би юуч биш. Хотод бол толгой баячууд их олон. Өндөр өндөр барилгыг хороолол хороололоор нь барьж байна. Би зүгээр л аймгийн төвийн нэг
худалдааны газрыг хувьчиж аваад үйл ажиллагаа явуулж байгаа эхлэн төдий гихчлэн томжиргүй ярихад умба. Миний хувьд хосгүй сайхан амьдралтай хүн гэж харж байна гэлээ. Балжин умбагийн яриг сонсонго мөстө вискинээс хундаглан ширээн дээр тавилаа. Босож яваад пагдгар шилтэй дарс авчран түүнийг задаллаа. Инээд алдан сууга бахим чирэг залуугийн үс нь үл ялэг бууралтаад мөнгөн сор суужээ. Бариу цамцны цаанаас цээжний булчин нь түхийж, зузаан гуйн даав өмдөө задлах шахан тэлхэрсэн байлаа. Босход хэлэх гэр мөртлөн суухад жадгар гэмээр цоохор өмдний цаанаас биеийн нэвт харагдах шиг. Эр хүн ингэж байхад би юу билээ гэсэн шиг банзлаа янзлан цамцныхаа ханцуг эргүүлж цээж юм түхэлгэн гараа залбруулан өвөр дээрээ авч сув. Балжин өөр загварын мөнгөн хондог авчираад дарс хийж барьснаа. Чи виски ууж чадахгүй байх. Би чамд зөөлөн дарс өгье гэснээн ерөөл өргөн хондог толгов. Жимсний амттай дарс нууцлаг дайсан гэдгийг умба яахан мэднэ. Хоёулаан амтад бүржмэл задлан амандаа уусганган үдэш болтол ярилцсан суулаа. Умба балжинг нэг амандаан таа гэснээн төд удалгүй чи болгоод сүулдэн тэр хэвээрэн шуударчээ. Нилээн халаад наг наг инэн сув. Тэв дэлхийн хамаг эмийг ярихтаан балжинд итгэл өгч гинэн цагаанаар хандлаа. Том захирал хариуцлагатай итгэлтэй байх үзээ. Нөгөө төгөр хэдий даргач гэлээ жирийнлэг эр хүний гүдэс хээгүй яриа ярин суун. Умбадлав үл таалагдах юм ярихгүй. Дандаа л таалагдаад үйсэн билээ. Харин ч энэч хөхрөн сүулдэн өөр өөрийн зовлонгоо ярьж гуник гашууган нэмгэллээ. Умба бий засчхаад буудан цуутал балжин хажууд нь ирж, мөрийг нь толгоогоор налан чимээгүй боллоо. Умба өрөөсөн мөрөө өгөөд дарсан толгойг нь түшисгийн дуугаа хурав. Эр хүн болгон ийм хүсэлтэй байх юм да. Эхнэргүй хүн эриймийн ажил хүсч байгаа байлгүй. 4 жил эхнэргүй байна гэдэг чанга даваа байх. Би ч домбоогоос хойш гэж адын бодлороон агшин зуур эргэлцэн тэнгэлзв. Тэнгэлзэх зуургүй нэг мэтгэд балжин умбааг тэврэн аваад хүзүү эгэмрүүн шунаглан дайрлаа. Ноосон замцны дотор гараа явуулаад хөхийг нь эрээ цэргүй атгалан базлав. Хөл дорох ширээгээ хэдийнэ холдуулсан байсныг умбаа сая гадарлаа. Лужир том биетэй залуу цамцаа тайлан үцгэлээд умбаагийн хувцсыг тайчиж эхэллээ. Дэчин бал домбо хоёрт мөн л ингэж хүчрхийлүүлж байсан болохоор харин ч таатай байлаа. Буудан дээрх үйл борооны үйл хормын зуур болж амсгаадж хөлөрсөн ир дээрээс нь сулбайн унав. Архны үнэр хан хийж хүнд булчинлаг биеэрээ даран нэлээн хөвтлээ. Тэрээр умбагийн чихэнд шивнээд чи үнэхээр сайхан бүсгүй шүү. Ийм сайхан бүсгүйг ямар ч эр хүн зүгээр өнгөрөхгүй. Чи гадаад үзмжийн улам тордож, оюун мэдлэгийн арвтаг. Чи их зүйлийг хийж чадна. Би чамд туслая гэв. Тэгснээ өндөд цуугаад буйданга налан хоёр гараан алдлав. Умба эцсэндэн даавуу өмдгийг нь өөр дээр нь бошуухан тавиад өөрийн хувцаа хайж эхлэв. Балжин өнөө хүмдэн газар авч шидэд умбаг гар дээрээ өргөн ундлахын өрөөндөө авч орлоо. Хөлөөрөө хаалгаа хаагаад орон дээрээ умбаг шидэж орхив. Хүнчлөө хуу татаад өвөртөө оруулан улам чанга тэврэн нүүр нүдгийг үнсэж гарлаа. Шалдан умба яаж чадахгүй байсаар айлын өргөн орон дээр хагас торгон материалтай зөөлөн хүнжил доогуур усанд живэх мэт оржээ. Өглөө балжин босоод цай чанаж бэлдсэн байлаа. Булчинлаг нүцгэн биеийн дээрэн нэлмгэр халаад өмссөн харагдана. Ширээн дээр хоёр бодол мөнгө тавьжээ. Урч хүний цалин байх.
Өмбө ичид зовсоор унтлахын өрөөнөөс гараад нүүр гараа угаахаар хаалга татав. Ус гизгэн сэгсээгээд сэмитэл зогсож байна. Урч хүнийн явдал нүдэнд харагдаад ичид зовоод болдоггүй. Балжин орж ирээд хананд өлгөөдөө жижиг шүүгээг нээж шин сойц гаргаж өглөө. Баананд халуун бүлийн ус тавиад Өмбагийн өгзөгнөөс нь базан хүзүүн дээр нь үнслээ. Яармгүй усанд ороо. Шууд ажил дээр оч. Чи бүтэн сайнд манад заавал ирээрээ. Би чамайг өөрийн компанидан өндөр цалинтай ажилд оруулнаа. Нэгдхээс шинэ ажилдаа ор гэлээ. Өмбө нөмөрсөн алчууран буулган ван руу орв. Шинэ ажил гих сургаар үнэхээр их баярлаж. Балжин өрөөний хаалгыг дотроос нь түгжээд бүлийн устай том ваананд цуг ороод тэврэн авчээ. Ажил дээрийн эртэл пүүжээ шүүрээ тулан ургуур царайлан зогсож байв. Тэрээр Умбаг өгтөн ирээд "Чи минь гэртээ хонлгүй яачих вэ? Миний нойр хүрээгүй" гэв. Умбаа хүн амтнаас зовоод "Шш, чимээгүй ээ. Орой ярилцъя" гэд зөрөн оржээ. Пүүжээ байдлыг гадарсан байлаа. Нулимсан барьж дээлсэнгүй. Өөрийнхөө өөдгүй хов заяандаа гомдон сэтгэл зүрхэн шархлан зам руугаа явжээ. Энэ цаг хугацаанд гэрийн буурийн чинээ том шарах үүслээдээ. Ийм том шарах анихад олон жил шаардагдана. Би ямар их азгүй хүн бэ? Балжин Умбаг хуурчглаа. Умбаа минь, чи минь даанч яав да гэж бодсоор өдөржин гониглов. Замын хашлага дээр суугаад юм бодон санаа алдан нэвт ганихарчээ. Хажуугаар өнгөрөх машин тэргэнд дайруулах шахан нүүр нүдрүү өсчих шороо чулуунаас үл ажиран самуурв. Аймгийн төвийн гудамжаар хэрэсэлсэн газрын шарах төмөн хүний хүлээр сэдэрч хаа сайгүй сэмэрч байдаг шиг хүрэн улаан зүрхэн хэдэн хэсэг хуваагдаад тэнхэлгүй тулгуургүй туйлджээ. Хэсэгхэн зуур зүүрмглээд сэртэл шүүрн алга. Зүггүй гүлэг чирээд хол аваачин хайсан байлаа. Шүнжин нойргүй хонсон хүн өдөржин бодолд дарагдан уймирчээ. Хаврын тэнгэр шууд ганганалдан халиар мөстөө нуур голдон бууж байх шиг. Тогтнуухан салхитай тунгалаг өдөр холын бараа тодрон харагдлаа. Пүүжээ зам даган алхсаар онгоцны буудлын нүсэр том торыг тойрон урд уул руу алхав. Уулын хормод хүрээд хэсэг сууя гэж боджээ. Барьж явсан шүүрээн шон төвшүүлж орхиод урагш чигээрэн шуударчхав. Олон шон нэг нэгээрээ өнгөрч түүнийг даган явсаар л байлаа. Талбайд цалин цагаан онгоц буугаад хүмүүс бужигнаж байхад түүнд огтхонч сонин биш болоо. Ээжийн зөндөө их саналаа. Та минь ямар хүн байсан бол танаас өөр хинч намайг гихгүй юм да. Умбаач урвагч юм. Ээж минь та хүүгээ аваач. Хүүн хатуу амьдралаас залхаж байна шүү. Дөтийн замаар хоёр бараа морьтой хүн шогшуулж яваа харагдана. Аймгийн төвийн бараа алсад эвэрлэх наран элбэг салхитайгаа нийлэн пүүжийг аргадаадч нэмрийг олсонгүй. Баясгалантай хавар баясх юмгүй хоосорчээ. Явах тусам гуниг зузаарч цээжинд харуусал дүүрээд байлаа. Умбаа минь зөөлөн хатуутай хорвоод зөөгссөн цайгаан хувааж угаад дундуурыг дүүргэж дутуугаан гүйцээж явж болсонгүй юу? Манантай хэцийн замаараа ханилж явсаар магад жаргаж болох байсан чим билүү? Ер нь бүгдийг гүйцээж. Ер нь бүгдийг гүйцэж амьдрдаг гэж чи хинээс олж сонсоовэ? Залуургүй хорвоод захгүй жаргадаг хүн нэгч үгүй. Юу хайж хэн рүү тэмүүлнэ вэ? Нэг мэтгэд сарны гэрэл нүүрэн тусаж байлаа. Доороос чулуун ухаад сэржээ. Зөөлөн салих сэр сэр үлээн. Аймгийн төвийн гэрэл алсад од шиг яраж харагдана. Сац чацуу нүүрлсэн зовлон гуник хоёр дээр доороос хавдсан мэт нэг л
хүнд байлаа. Барьж торгоох ирэхгүй ийм нэгэн тавлангаан бодоод өвдгөө тэврэн хэсэг сув. Даарч байлаа. Тэрээр гутлаа жирэн гэрийн зүг гэлдэрчээ. Умбагийн дочхоор явж байгаа нь энэ. Замаараан шон төвшүүлж орхисон шүүрээ аваад зам даган алхсаар даамнгийн үүдэн дээрв. Сар одны тохиолыг ажуул шөнийн 4 цаг болж байгаа болов. Домбо эзэндээ эрхлэн хөл доогуур ноолон өгтөхд пүүжээ тэсэлгүй асгартал уйллаа. Хэн нэгэн түүнийг аргадах ёстой байжээ. Хүн биш нохо аргацсан учраас нүцгэн хорвогийн үнэнийг бодоод асгаруулан мэгшв. Янгинтэл уйлаад баслаа. Умба пүүжээ гэрлээ гэж гэрлээч асаасангүй. Хатуудаа хүн даанч хатуу юм да. Өөр ир хүнд татагдсан эм хүний зүрх сэтгэл цагаан гангаас ч хатуу гэдэг нь энэ. Пүүжээ орны урдуур бүхлээрээ унтаад өглөө сэрв. Умба хэдийнэ босжээ. Цай аяглан тавхтай борцог дөхүүлээд нүүр амаа бодож суулаа. Пүүжээг нүүр гараа угаатал юу ч хэлсэнгүй. Пүүжээ тэр чигээрээ босоод гадагшаа гарав. Домбог өөрнийхэн дэргэд аваачаад гинжилж уйлаа. Домбо сүүлээ саруулзуулан хил амаараа долоолон эрхэлсээр хоцров. Баруун талаар хөлөөжийн суугаад аяг цай ууж, борцог дэвтэж идлээ. Урт гихчин шүүрс алдаад, чимэн даанч явда. Дахиж алдаж болохгүй байсан юм гэв. Умба уруулаа бодоод албан өрөөнд суудаг ажаа нарын үлгэрээр баба гэж дуугарчээ. Маяг донжийг эсгэн. Пүүжээ миний дүү ингэж болохгүй. Би чамд эгчийн сэтгэлээр л хандсан. Угаасаа би хилээд л байсан шүү дээ. Баяртай мэдээвэн. Эгчин нэгд өдөр термин компанид ажилд орохоор болсон. Хоёулаа сэтгэл нэг байвал сайхан амьдрнаа. Дүүгээч татаж авна. Термин компани аймагтай толгой зөгтөг худалдааны төвтэй. Балжин ах чинь надад их сайн байгаа. Хараа энэ мөнгийг гээд хоёр бодол мөнгө ширээн дээр тавилаа. Пүүжээ юу ч хэлсэнгүй. Умба урам хугарсан айс үзүүлэн. Өө чи ингээд урамгүй штэ. Хоёулаа анханасаа л эгч дүүгийн тангарахтай байсан шүү дээ. Одоо ч ад жаргалтай амьдралыг бүтээнэ гэвэл хүн хүний арга эвийг олох ёстой. Балжин ах чинь сайн залуу. Сайхан жир. Энэ хүн бол дэчин бал биш, домбооч биш гэлээ. Пүүжээ мөн л дуугарсангүй. Умба. За зүгээр дээ миний дүү. Эх чинь одоо сайхан амьдралд хүрэх цаг болсон. Энэ боломжийг алдмааргүй ээ. Би дэчин балд яаж доромжлууллаа? Чи мэднэ үү дээ. Том хүүхнийг нь гişгэх шахан дайрч хажуугаар нь салих татуулан өнгөрмөр байна. Атаар хуулаад өмдөндөө шээгээд хоцрохыг нь хармаар байна. Эгчин сайн явбал чийч өнгөчнө. Эгчин баяцсан байхад чамайг улам сайхан амьдруулна гэв. Умба цагаа харснаа. Би явлаа. 18 минут дутуу байна гэд цуваа өмсөн цүнхээ авлаа. Тэр өдөр тэгсгээд өнгөрөв. Умба бүтэн сайн өдрийг бодоод байв. Балжин ямар ажил бэлдсэн байгаа бол. Балжин тийм баян байж ядуу эмэгтэйгээр яадгийн болов. Ингээд би хар залуугаасаа дутуу дулмиг тал хагас хайрыг үзсээр яваад их хачин болжээ. Пүүжээд дасмаар юм шиг байснаа одоо балжинд дурлаад байгаа шиг. Балжин бас домборхоо зан төлөвтэй ир юм аа. Ингээд би азтай хүн үү? Азгүй хүн үү? Гэж янз бүрээр бодож үзв. Бодож бодож хамгийн сүүлд ямар ч гэсэн уран арга сүвгчлээд балжинг өөрийн болгоно. Эсвэл пүүжээчгүй болхоно. Пүүжээ хэд хоног урууж байгаад энэ байдалтай дасна байх. Уг нь хүний зөнгөөр тайван хүн дээ. Ямар ч гэсэн хүнээс дээгүр сайхан амьдруулна. Дүүгээ чирэнчиг. Ингээд би балжинд үнэхээр таалагдсан байх гэж бодоод цаг харав.
Байрны цонхоор ямар нэг хүн хараад байх шиг санагдаад шүүр шуудаага авч зам даган алхав. Балжингийн машин байрны гадаа алга байхыг бодоход ашгүй эрээгүй байх. Гэхдээ эрэх 7 хоногоос термин компанид орно гэхээр гоё вэ шүү. Орсон хойноо ажлынхандаа маадгар дуулгана гэж бодсоор ажилчдын зааланд орж ирэв. Хэсгийн дараа халзан толгой дээр умбаг дуудан. За чи нөгөөдрөөс термин компанид ажилд орохоор болжээ. Би бичиг баримтыг зэгцлэн халах тушаал гаргуулчихлаа. Хөдөлмөрийн дэвтрээ нэг дэх өдөр ирж аваарай гэв. Умба мэл гайхан цэл хөхрөөд та яаж мэдсэн бэ гэж дуу алдав. Хэсгийн ахлагч өвгөн чи чинь өвчтэй юм уу? Өөрөө тэнд орно гэж захирал даамлгүй ажил хайж оцсон юм шүү. Тэгж байгаад их сөрхий хөөхөн шүү чи. Гэхдээ зөв үү? Өөрийнхөө төлөө тууштай явах хэрэгтэй. Юу нь буруу байх вүлээ? Гиснэн явж одов. Энэ сонин мэдээг пүүжээдээ дуулахаар гэрлүүгээ яарангүй. Сайхан бууц хийгээд дүүгээ дайлан сайтар аргадах минь. Цаадах чинь алимнд дуртай. Бас ганц лааз шар айраг авч очий гэд дэлгүүрээр хальт орлоо. Баярлан гүйсээр дааман гараа орлоо. Яндангаар утаа гараагүй байхыг бодвол пүүжээ галаа төлөлгүй урван сувгаа бололтойдог. Хаалганы эсгийг татан харуул том хар цоож нь зүүлгээстэй чигээрээ байлаа. Энэ хүн чинь эрээгүй байгаа юм байх та. Бас л уруулзаад гомдоод яваа юм болов уу гэсээр оров. Пүүжээ өөрийн гисэн юмаа аваад энэ гэрээс явсан байлаа. Дүүдээ гэж зориулж хийлгсэн зузаан ултай савхин гутлыг цэмбитэл тослоод орны өмнө зэрэгцүүлэн тавьжээ. Орд ирээ цэмбитэл хураагаад торгон хөшгийг татсан байв. Халуун савнд цай хийж тавьжээ. Умбагийн дуртай чихрийг хоёр ширхэг богтой хамт ширээн дээр орхисон нь өрөвд мөрч юм шиг, харамс марч юм шиг. Төв талбайд авхуулсан өөрийнхөө зургийг хэсгэн үхтээ зурвастай хамт үлдээгээд намрын шууд шиг явжээ. Умбагийн дотор харанхуйлан суун тосов. Хоёр туулаан бэлчээрт гаргахын зур Умба хичнээн жив бодовдоо. Нас явж ус шингэрсэн энэ үед хүн шиг явж болдоггүй яасан хэцүү хорвоо вэ? Насны бүхсэнд хөлөө хучуулах үр хөөхдгүй ганц бие хүн яаж хорвоог туулна гэхв? Ядаж байтал ганц хуурайд үтээ болтол өнөөх нь өөрт нь дасаж дурлал хайрын үг хэлэлцээд ханилан суух юм яриад байдаг. Сууй зүтгийг эхнээн амьдрал баахан даржин. Азны харыг итэл балжин зам дээр таарчих гэж. Эрчүүдийн буруу буй гэтэл өөрийн овлоггүй зан сул задгай аран шин химлээд байх шиг. Анхнаасаа мордхын хазгаа явж ирсэн энхэн заяагаа засаж босгохын зуур сэтгэлийг химлүүлж, бодолдон дүрлүүж явсаар таарлаа да. Аав ээжийн ариун сургаал ул болсон ганц хүн толгойгоор нь хөл хийж, хөлөөрөө толгой хийж явсаар адаг сүлдэн аандчгүй баандчгүй ойлон суух вэдэ. За байц. Яй та гэж бодсноон ер нь яргүй юм бодоод байвал үүс бүтгүй байх. Нэгэн тэл шийдснээр шийдээ. Гэгчлэн элдв тойруугаар сэтгэн буруу зүвийг булаацалдуулан дотор хүнтэйгэн ярилцжээ. Домбо гэрийн гадаа хөв хөв боргоон нэгэн гунигтай үгийг хэлээд байх шиг. Гэхдээ ганцаарцсан хэсэг зуурын тарчлаан байх гэж өөрийгөө тайдахруулаад нүдэ аньлаа. Нүдэ аних тусам пүүжээ бодогдоод бас өрөвдөөд байв. Өнчин сар тооноор өнгөлзөн, өрхний завсраар бүдэг гэгээ сүүмэн. Гэрт ганцаараа тул хөлийн авдарны дор хулганггүйх нь андашгүй. Хаврын шүний гунхан бодлууд дэр хүнжлийн завсраас пүүжээгийн зүүдэнд хүрч байгаа үзээ. Пүүжээ унтаагүйгээр үл барам, хаа нэгтээ уймирч хэвтээг Умба сайн мэдэж байгаач, өвдөг шороотсон бүхшиг урваж үнжээсаар үүр цайлгажээ.